Үзэгч та бүхэнд кофе цайваа ярилцлага студийнхаа зочны хоймор тэрхүү мэдтэй зочдтойгоо уурснаар үргэлжлэн хүрэх гэж байна. Тэгэхээр энэ өглөө бид за Монголын одоо барилга үйл хөдлөг хөрөнгийн дээд чагналыг гадуулах ёслийн ажиллагааны талаар танилцуулахар тийм ээ. Хүрэлцэн ирсэн зочдтойгоо үзэгч танд танилцуулъя. Mongolian Property Awards 2023 он за наадмыг зохион байгуулагч за Real Estate Demand компани захирал Лавгатар. За дараагийн зочин за тус одоо үйл ажиллагааны маркетинг менежер Дөлгөө нар хүрэлцэн иржээ. За өглөөний мэнд. Нэвтрүүлгийн маань өөрийн гэсэн уламжлал одоо асуулттай та кофе уух уу, цай уух уу гэж асуудаг. За та хоёрынхаа хүсэлтээр кофе бэлтгэсэн байгаа. Ярилцлага үзэгчтэй хүргье. Тэгэхээр яг одоо үл хөдлөх барилгын салбарын одоо шилтгүүдийг шалгаруулах энэ хүн наадам хэддэг чиглэлдээ энэ удаад зохион байгуулагдах гэж байна. 12 дугаар сарын 8-ны өдөр Чингис хааны музейд зохион байгуулагдахаар одоо реклам зар сурталчилгаа маш олон хүмүүст хүрч байгаа шүү. За тэгээд хичнээн байгуулга оролцох уу? За ямар утга учиртай ухраас энэ хүн наадмыг зохион байгуулах болсон талаар гээд ингэ дэлгэрэнгүй хэлүүлээ ярилцъя тэ. За Монголын Property Awards барилга үйл хөдлөнгийн дээд шагналыг гаргаулах ёслол хүндэтгэлийн арга хэмжээ энэ жил дөрөвт удаа зохион байгуулагдчих байна. 2023 оны 12 сарын 8-нд их эзэн Чингис хааны үндэсний музейд болно. За энэ жил дөрөвт удаагаа буюу 16, 17, 18 онд зохион байгуулагдаад цар тахал эдийн засгийн нөхцөл байдлаас төр хугацаанд завсарлаа. Одоо 23 онд дөрөвт удаагийн арга хэмжээ болох гэж байна. За эхний арга хэмжээ болохоор одоо хаана болсон лээ? 2016 онд Best Western Premier Тошингийн одоо зочид буудалд болсон байгаа. Тэгээд 2017 онд болохоор манайх болохоор Holiday Inn зочид буудалд бас болсон. Тэгээд 2018 онд болохоор одоо Nova Hotel-ийн их тамхимд болсон байгаа. Тэгээд одоо нөгөө цар тахал гээд сайн хэлсэн шиг одоо буцаад дөрөвт хүүл ажиллагаа нь 2023 оны 12 сарын 8-нд. Олон арга хэмжээнүүд бас яг тухайн үед завсралсан. Энэхүү арга хэмжээг ч гэсэн яг энэ салбарын хүмүүс бол хүлээлттэй байсан баг тий. Дөрөвдөгч жилдээ зохион байгуулагдаж байгаа гэдэг утгаараа. Яг тэгэхээр барилгын салбар эрчимтэй хөгжиж байна л да. Тэгэхээр мэдээж энэхүү одоо наадмын босго өндөр байж таараа ямар одоо шалгаруулалтаар оролцогчдоо шалгаруулдгийн за ямар үзүүлэлтүүдийг хангасан байх ёстой юм гэхчлээ. За Mongolian Property Awards 2023 за Property Awards арга хэмжээний маань одоо шалгаруулалт маань хараатус бий даасан одоо экспертүүдийн баг тэгээ төгссөн шалгуур үзүүлэлтүүдээр за журмын дагуу ингэ шалгаруулдаг байгаа. За энэ дээр маань одоо үнэхээр хүлээлттэй байна. Олон жил болсон байна. Одоо байгууллагууд маань тэгээ маш одоо яруу сандруугаар одоо бид нар яаж оролцох вэ? Тэг үнэхээр сайхан төлөв байгуулалт хийчлээ. Нэг одоо ингэ тэг сорж үзмээр байна. Болох уу гээл ингэ асуугаад холбогдоод бүртгүүлээд одоо www.propertyawards.com-ийн сайтаар ороод барилга бүртгэл зэсний барилга бүртгэл зэсэнд одоо бүртгүүлснээр одоо аль бие усаар одоо бүртгэлийн үйл ажиллагаа маань цааш ингээ процессынхаа одоо нөгөө хавсаргах материал те юмнуудаа за тэгээ дээрэс ингээ цаашаа үйлчлэг экспертүүдийн тавилах шаардлагууд ингээд явна. За шалгуур үзүүлэлтүүдийн хувьд бол байгаль орчин, за дид үртэс те архитектур, техникийн шийдэл, зам тээвэр хүртээмж, за шилдэг үйлчлэгээ, өвөрмөц үзэл санаа гэдэг. Энэ жил одоо экспертүүдийн маань оруулж ирж байгаа нэг том шалгуур үзүүлэлт шинээр одоо нэмэж байна. Environmental Social Governance гэдэг. Энэ болохоор одоо нийгмийн хариуцлага, одоо байгаль дээлтэй байх, тэр нийгэмдээ одоо ер нь бол одоо property гэдгийг одоо бид одоо юу гэж ойлгож шалгуулалтаа хийдэг вэ гэхээр property гэдэг нь болохоор одоо хүн амьдрахад таатай тэр нөхцөл орчин тий одоо ийм сайхан одоо жаргалтай байх тий энэ байдлаас нь одоо ингэ шалгуулалт хийдэг байхгүй. Тэгэхээр энэ жилийн хувьд одоо тэр ESG буюу тий энэ шалгуур үзүүлэлт маань одоо 40 гаруй хувийн одоо тэр трансиг эдлэх одоо тэр шалгуур явуулчихсан манай эксперт.
Хүндэтгэлийн ёслолын арга хэмжээний ер нь гол зорилго гач холбогдол нь юу байсан бэ? Магадгүй яг зохион байгуулалт эхлэхэд мэдээж энэ дөрөв дэх чиглэлдээ зохион байгуулагдах гэж байгаа учраас оролцох одоо байгууллага хамт олон тий инженер одоо яг оролцогчдын тоо бол мэдээж нэмэгдэж байгаа юм байна. Маш их байна. Тэгээд одоо одоо процессыг явж авах ярьчээ тий. За long list буюу урч хасалтын дээр одоо ингээд 200-300 гарууд ингээд одоо барилга бүтээн байгуулалтууд ингээд судалгаагаар хурж ирсэн. За эндээс шүүгчдрийн шалгуулалтаар одоо экспертүүдийн үнэлгээгээр тий short list буюу ингээд богино жигсаалт гарна. За тэрний дараагаар яадгүй гэхээр одоо highly recommended буюу одоо өндрөөр үнэлэгдсэн байгууллагууд маань одоо жинхэнэ одоо Оскароор одоо жишээ аваад ярих юм бол тий одоо нэг 2-оос 4 5 киноны төвшдөг бол яг тэр мэтчлэнгээр ингээд бүтээн байгуулалтууд маань за бүтээн байгуулагчд маань тий за уран бүтээлчд байна тий интерьер хийдэг архитектор хүмүүс байна за тэр одоо хүмүүсүүд маань одоо өрсөлтнөө за тэгээд Монголын property өөрсийн одоо шалгуулт бол хараат бус бий даасан одоо шүүгчдийн баг шалгуулт гэдэг төр үүсгэсэн. Тэгээд асуулт нэг лээ. Сэтгэл жоох сандраад шээ. Оролцогчдийн тоо нэмэгдсэн байна. Тий, одоо төрөө хэлжтэй маш их одоо оролцогчд тэр бүртгэлд бүртгэгдээд одоо ингээд хандаад ингээд явж байна. Тий, тэгээд эндээс одоо шилтгэл одоо тэг винер гэдэг одоо Монголын property өрсөлдөөн винер болно гэдэг нь одоо үнэхээр нэр төрийн баталгаа байдаг. Одоо үе үеийн жил жилийн Монголын property өрсөлдөөн ялцныг харах юм бол тэндээс одоо та нар маань харах баха. Мэдээж одоо барилгын салбарын шилтгүүд гэдэг утгаараа тий шаардлага үнэлгээг хангасан бүтээн байгуулалтууд магадгүй яг энэ онд гिचнээ хийгдсэн бай. Та дурдж болох уу? Тий, одоо тэгээд юу яаж энэ да? Би бол одоо шүүхч биш. Яг уу тав хүн яг энэ салбарын хэмээ шилтгүүдийг шалгаруулах гэж зохион байгуулагчдын үүднэс. Бид бол одоо яг ингээд Улаанбаатар хотын үүднээс жишээ авах юм дээр. За, ООН-ы шилтгүүд гэдэг ингээд хэрэг л да. Тэнгүүт яг уу гэхээр Mongolian Property Overseas Winner болсон одоо жишээ Жигүр Гранд тий. За, ACD Group гэдэг юм. Эдгээр байгууллагууд маань одоо манай одоо хамтрагч Asia Property Overseas зохион байгуулагч Property Group одоо Нью-Йоркийн хөрөнгийн бирж дээр хувьцааны худалдаа хийдэг тэр компани зохион байгуулдаг. Азийн шилдэгт ороод одоо шилдэгээр шалгараад бас ингээд юу аваад ирсэн, шагналаа аваад, цумаа аваад ирсэн байдаг. За энэ жилийн тухайд бол одоо надд байгаа мэдээлэлээр манай экспертүүдийн өгч байгаа мэдээлэлээр бол одоо мөсөн өргөө маань International Property Awards буюу одоо дэлхийн тий шилжүүлгийг шалгуулдаг тэр арга хэмжээс одоо шилдэг бүтээн байгуулалт гэдэг одоо номинашнд ялт байгуулалт винер болоод ингээд ирсэн байх чинь тий ингээд энэ арга хэмжээний мөн зорилго бол их том л доо яагаад гэхээр одоо барилга үйл хөдлөх хөрөнгийн одоо салбарын тий тэр хөгжлийг одоо ингээд чиглүүлэх одоо тэнд түүчээлж байгаа хүмүүсүүдийг алдаршуулах тэдгээрийг урам өгөх бас үнэлэх дүгнэх тий энэ хэрэглэгчдэд одоо бас жоохон ойрхон одоо мэдлэг болж очиж шээ тий одоо үнэлгээ болж очиж шээ тэгэхээр тэр хэрэглэгчд маань одоо яг хөөх мэрэгжлийн экспертүүд одоо үнэлгээ өгөөд шалгуулцсан тий тэгээд тэр ESG гэдэг тэр маань одоо нэлээд өндөр хөвтэй үнэлгээнд орж байна за тэгээд бусад юмнууд маань тий ингээд байж байна тэр нь нарийн юм билээ тий шүүгч нартай уулзчихсан юм ингээд энэ одоо ярилцлууд бол одоо тэр үнэлгээ одоо энэ шалгуур үзүүлэлтүүдийн тухай ярих тал амжихгүй юм. Яг үзэгчдэд ерөнхий ойлголт өгөх хэрэгтэй. Түр үнэ ярьсан ш тавч байна тий. А зөвхөн одоо бүтээн байгуулалт талаас нь хараад өнгөрөх биш. Бид бол одоо за магадгүй яг таны хэлснээр ямар гоё юм бэ мөсөн өргөтэй болцсон байна штт. Одоо интерьер загварын хувьд ч гэсэн гоё юм аа л гэд хараад өнгөрдөг тий ирэхэд одоо үзэгчдийн хувьд бол. Гэтэл яг та бүхэн бол нэг мэрэгжлийн хүмүүс учраас энийг интерьер загварын хэн гаргав, ямар инженер, за хэн оролцов гэдэг үүднээс нь тэдгэр хүмүүсийг бас алдаршуулж байгаа шүү дээ тий. Тэгэхээр нөгөө ач холбогдол талаас маш одоо өндөр үзүүлэлттэй. Маш том агуулгатай. Одоо жишээ нь энэ жилийн номинашн буюу номинацийн төрөлдөр одоо шилдэг гэр хашаа гэж орж ирж байгаа хөөх. Тэгээд түнгүүт одоо энд ямар утга учир вэ гэхээр одоо бид нар одоо
буцаад нөгөө байгаль руугаа явж шв. Одоо дэлхийн маань нийгэм маань одоо хөгжил те хөгжил одоо өндөр барилга ингээл явдаг гэсэн бол одоо айлч уурчлалаас хойлол те бүгдээрээ одоо зөвлөө донгон тагшин байгаль гэдэг энэ рүүгээ явж чинь тэр нүүдлийн одоо соёл хэрэгжил рүү одоо ингэж хайж тэмүүл чинь тэгэд энд бол одоо бидний маш их бахархалтай байна яг тэр одоо хүн нүүгийн үе те одоо ингэ за дэшиг одоо их Монгол болсон үе те ингээд одоо Монгол одоо шилдэг гэрээ шалгуурал одоогоор одоо нэр дэвшсэн одоо байгууллага байна үгүй би бас мэдэхгүй байна нарийн одоо дотоод зохион байгуулалтанд бас орж амжихгүй байна тийм шүүгч нарттайгээ ч одоо нэг хоёр л уулзтуу да тий тэгээд хол байгаа яг тэр зохион байгуулагчид одоо шүүгчд маань хараат тус байх хэвээр бие даасан байх хэвээр гэдэг утгаараа бид бол одоо мэдээлэл дамжуулах үүрэгтэй л оролцсон 8 гэдэг маань үндсэндээ одоо 4 өдөр үлдсэн байна. Бэлтгэл ажил ер нь хангагдчихна. За ер нь нэг 90 гаруй хөвтэй явж шүү. Тэгээд одоо оч цайхан одоо шалруулт шүүгч нарынхаа одоо тий мэрэгэн оюун ухаан одоо яаж шийдсэн байна? Тэр мэрэгшлийн одоо өндөр шалруулга одоо ямар бүтээн байгуулалтууд, ямар бүтээн байгуулагч нар за тэгээд ямар уран бүтээлчид тий шалгарч гарч ирсэн байна вэ гэдгийг одоо үсгэлүүлдлээ тэгээд бүртгэл бол дууссан юм байна тий бүртгэл явах одоо ингээд юу дууссач байна тэгээд энэ ч одоо ингээд нэр төвшлтийн бүр ингээд лонг лист гарснаас хойш одоо шүүгч нарт одоо нэг нэрээ өгөгдсөн тэгээд экспертүүд гэдэг энэ жил бол эксперт гэж нэрлэж байгаа тий тэн тэг экспертүүд маань одоо өөрсдөө яваад тий үсгэлэг юм уу гэдэг ер нь мэдэндээ одоо тэгээд очиж одоо яг сонирхсон зүйлс бол одоо бид нар үзнэ. Тийм мэдхгүй байгаа ч юм уу тий одоо шинэ сургууль гарч ирж байгаа ч гэдэг юм. Ийм бүтээн байгуулалтуудыг бол очиж харнаа. Тэгээд ерөөхдөө л одоо бүх одоо highly recommended буюу одоо тэр өндрөөр өмлөсөн одоо Oscar-оор ярих юм бол 4 5 кино гэдэг нэр төвшөө тэндээс ингээд нэг шилдэг шалгардаг шүү дээ. А тэр бүтээн байгуулалтууд бол бүгдийг очиж одоо үзлэг бол хийдэг. Сэтгэлгээ ол хязгааргүй Монгол хүний те тэр зэма инженерүүдийн тэр оюуны цар хүрээ хязгааргүй юм л та. Тэгэхээр яг энэ сайхан бүтээн байгуулалтыг хийцэн олон бүтээн байгуулалтуудыг ингээд уралдуулна гэдэг бол цаашаа одоо өрсөлдөөн бий болж илүү чанартай, илүү гоё юм бий болох л одоо үндэс суурь тавигдаж байгаа юм л үг гэж харж байна. Тийм. Тэгээд одоо энэ арга хэмжээг одоо зохион байгуулахад мэдээж хамтран ажиллаж байгуулахад болоод дуртай. Аливаа ажлыг хийхэд тий. Дуртай болохгүй. За одоо манай UBS телевиз байна. Мэдээллийг мэдтгэрчээр ажиллаж байна. Хамтарч ажиллаж байна. Баярлалаа. За TVS телевиз байна. Тэгээ баярлалаа захиралтай TVS телевиз байна. За ундрал ундаа захиралтай баярлалаа. Тэнгэр медиа групп Тэнгэр телевизтэй тий. За анхаа захирал дэлгүүрийн захирал одоо Централ ТВ маань одоо манай бас хамтран ажиллаж байгуулгаар ажиллаж байна. За тэгээд property гэдэг одоо энэ сэтгүүл тий медиа за тэгээ сайт маань ингээд хамтарч ажиллаж байна. За mind agency гэдэг цоглог сайхан залуучууд байна тий тэд нар маань хамтарч байна. За skills design гэдэг энэ Чингис хаан их бэлгшээлтэй гэдэг бид нар цомоо захиалаад тий маш одоо өндөр үзүүлэлттэй тий ингээд сайхан одоо хийдэг уралдаг юм хүн шүүдээ ингээд таарад цомоо захиалаад ингээд явж байна. Тэгсэн чинь бид нар Чингис хааны музейд арга хэмжээгээ хийх чинь Чингис хааны музейн одоо тэр бүх чимэглэлтэй юмнуудыг одоо хийсэн байгууллагатай ингээд санаандгүй холбогдсон байсан тийм. Тэгэхээр бас их гоё байна тийм. За UA Property-ийн залууш сайн байцгаана уу? Аа мундаг ирч хүчтэй одоо бидэртээ бас хамтарч ажиллаж байна тийм. За тэгээд одоо жижиг жилийнхаа бас ивэд гэрчтрийг дуулах болохгүй одоо анх одоо энэ арга хэмжээгийн маань одоо санаачил зохион байгуулсан MGL International гэдэг компани байна их төр захирал те танд баярлалаа гэжлээ. За энэ жи одоо энэ жилийн дараагийн жилийн одоо арга хэмжээ зохион байгуулах real estate demand компани хамт олондоо сайн байцгаана уу залуушуудаа. За баяр үргээ та бүхэндээ. За Имрал Residence одоо энэ жилийн арга хэмжээний ерөхийн ивент тэтгчээр ажиллаж байна. За урдны жилийн арга хэмжээ гэх юм бол одоо Cochlear brand те UPS одоо тусгийн бүх ашигтан гэдэг олон олон байгууллагууд маань одоо хамтарч ажиллаж байгаа гэдэг нь World Wine мартаж байна. Төшөө захирлаа сайн байна уу та? За. Мэдээж та алдаршуулахгүй, баярлаж талархсанаа илэрхийлэхгүй байж болохгүй. Альва ажлын ард маш олон хүн хүч, хөдөлмөр, санхүү орж иж ажил бүтдэг. Өмнөх жилүүдээсээ юугаараа онцлог болох юм бол за шүүгчдийн тухайд бас түрүү ярьла тий. Хөтөлбөрөөсөө дурдж болох уу?
хөтөлбөр арга хэмжээний хөтөлбөр үү? За. Яг одоо 8-нд болох. Тий, арга хэмжээний. За, урд урд жилүүдэд бол бид одоо төрөө баа менежер хэллээ тий. Дандаа одоо гадаадын франчайз том том жишүүдлүүдэд тий их танхимууд нь ингээд хийчихсэн одоо ширээний ард суугаад ер нь олон улсын шигээр аа одоо Азийн шилдэг шалгуулах хэмжээ мөн асуудал тгийж болдог тий. Энэ жилийн хувьд бол нэлээд онцлогтой байна. Яах вэ гэхээр бид нар бас одоо ингээд олон хөвлбөрөөр одоо туршиж үзэж байна л да. Тэр нь юу вэ гэхээр энэ жилийн харь хэмжээ тэр Чингис хааны музейн одоо юм кино театр шиг одоо Оскар нэг юм ингээд хүмүүсүүд ширээн дээр биш ингээд юун дээр зэрэгтэл суугаад тий. Ингээд хийдэг. За энэ хөвлбөрөөр одоо хийж үзэж чинь бид дуул нь гэрээтэй нөгөө 9 давхрын тэр их танхимд хийх байсан боловчиг одоо энэ жил яасан бэ гэхээр Чингис хааны маань хөрг одоо хөшөө тавигдаад тий ингээ сайхан зүрийн хүндгэлийн танхим болоод Монгол банкны эрдэсийн санд одоо ингээ орцоо тэгэхээр тэнд одоо арга хэмжээ хийх боломжгүй басан тэгээд зар юм маань одоо ингээ явцсан байсан болохоор одоо бахархалтайгаар одоо хийсэн Чингис хааныхаа музейн одоо 7 давхрт байрлах тий тэр их танхим дахин одоо хийэн. За тэгээд том зааланд одоо усан үйл явалт маань улаан ёсны арга хэмжээ маань ингээд болсон. Тэгээд нарийн сайхан ноцуд энэ очиод бас үзсэн дээр баха. Оролцоход нэлттэй үгүй юу? Тийм нэлттэй одоо property owners dot mn гээд сайтар, вебсайтар ороод бүртгүүлж одоо оролцчдын тоо маань маш хязгаартай. Цөөхөн яг тэр одоо нөгөө үндтэй ирэх нь зочд маань байна. За дээрэс нь нөгөө шилдэг төрсөлж байгаа байгууллагууд маань ирж тээ. Арга хэмжээндээ оролцохгүй болохгүй. Тэгэхээр ингээд маш хязгаарлагдвал байгаа. Тэгээд үнэхээр одоо азтай тээ одоо боломжийг ашиглаж чаддаг хүмүүс маань оролцоод тэр одоо нэтворк юм тээ. Барилгын салбарын одоо бүхэл томшуудын цуглддаг энэ баяртай одоо ороорой л гэж хүсье да. Тэгээд танилцсан тээ. Телевизээр гарна тээ. Шинжлэх өмнө шинжлэх дараа одоо хамтарч ажиллаж байгаа телевизүүдээр маань цацагдна. Тэгэхээр бас одоо телевизээр үзэж болох нь 200 хүний багтаамжтай болохоор үнэхээр хязгаарлалтай бодлоо. Дараа дараа жилийн одоо арга хэмжээнүүдийг бид одоо өргөн хүрээнд маш их болон одоо энэ үнэхээр бүгдийг л хамруулмаар байна даач. Тэгээд одоо ингээд нөхцөл боломж маань байсангүй дараагийнхаа арга хэмжээнд маш сайн анхаарна. За дараагийнх гэж ярьсных цаашдын зорилт одоо яг энэ одоо салбарын томоохон ёслын арга хэмжээ хэрхэн харж байна? Магадгүй дараа жилийнх их гэдэг юм уу? Төлөвлөгөө бол байна. Тий, төлөвлөгөө байгаа. За би ч одоо MJL International Property компанид одоо хамгийн сүүлд зөвхөн бодлоо 18 онд тий MJL International Property компани гүйс захирал байсан. Тэгээ одоо л одоо манай компани одоо бүх бит бус ирэхээ аваад тэгээд ингээд зохион байгуулад явж байна. За дараа жилийн онцлог юу гэхээр тэр 18 онд одоо бид нар барилгын яамтай тий манай одоо MJL International Property MJL International компани хамтраад одоо investment summit хийхээр ингээд хоёр талаас ажлын хэсэг гаргахаар ингээд явж байсан. Тэгээд тодорхой шалтгааны улмаас тий энэ арга хэмжээ маань одоо ингээд зөксөн байна. Тэгэхээр бид одоо цааш цаашдаа энэ арга хэмжээ нь бас нэг гол давуу тал нь юу вэ гэхээр одоо хөрөнгө оруулалтын боломжууд олгодог тий энэ чинь мэдээж маркетинг PR ажиллаж байна. За тэгээд юу вэ чинь одоо худалдан авах хөрөнгө нөгөө борлуулалт төвчлөө үүсгэх тий. За дээрэс нь нөгөө одоо энэ чинь үнэхээр сайхан бүтээн байгуулалтуудыг хийж байна шүү дээ Монголд тий. Тэгээд цаашаага бүр одоо олон улсын жишгт нийцсэн тий ёстой тэр нөгөө ESG гэдгийг нь хангасан хүн амьдрах таатай тий тэр зөксөл өдр нь одоо хангалттай одоо орц гарц үед юм уу те за дид үртэсгээл одоо түр ингээд шаардлагыг тавьдаг шин энэ рүүгээ л одоо ингээд сайн тэмүүлсэн тэр олон улсад одоо те өндөр хөгжилтэй оронд ямар байна одоо тийшээгээл одоо бид нар хамтдаа л тэмүүлээд явах нь л одоо бидний хамгийн том зорилго байна да. Дэлхийн нийтээрээ хүний эрхийн төлөө бас нэлээдгүй ажил хийж байна. За энэ ажил ч гэсэн яг хүн рүүгээ чиглэсэн те иргэдэд ээлтэй байх магадгүй байгаль экологт одоо ээлтэй байхаар зорилттой тавин одоо зохион байгуулж байгаа юм байна. Тэгэхээр би нөгөө оролцогч бүтээн байгуулалтуудын одоо англил гэж байгаа юу? Магадгүй орон сууц байд юм уу? Үзүр үйлчилгээ одоо зочид буудал тий? Маш олон одоо номинац өргөдөж 50 номинац. Тэгэхдээ одоо бид нар бол одоо тооны араас сүйцэлт
шилдэггүй. Чанараар бас л өөрсөлдөв. Тэгэхээр жинхэнэ шилдэгүүдийг тийм шилдгийн шилдэгүүдийг одоо винерийг Mongolian property өөрсдийн винерийг одоо татруулж гаргаж ирэх л одоо юм зоригтой. Тийм тэгээд одоо сайтаар орохоор одоо ямар ямар номинашн байна. За алдаа байгаа юм хийж байгаа хүмүүс ч одоо алдаа гаргана. Тийм тэгээд одоо жил жилдээ засаад явна. Тийм тэгээд одоо англилууд нь бол байна. Одоо орон сууц байдаг юм уу, шүүд байдаг юм уу, жуулчны бааз байдаг юм уу, тэгээ үйлдвэр логистик байдаг юм уу. Одоо бүр тэр байдгаа чөлөөт бүссэн юм даа. Ингээд терминалууд орж ирж байгаа хэрэг үү? Төрөө хэлсэнтэй одоо гэр хашаа жишг одоо сум тэр иргэд ч гэсэн оролцох боломж тий цохоо тий одоо юм шилдэг гэрүүд хийж шүү дээ одоо бид нар бол одоо ингэдэг нөгөө зараа бол явуулж байгаа оролцох оролцохгүй байх асуудал бол одоо тухайн уран бүтээлч бүтээн байгуулагч бүтээн байгуултуудын эрхийн асуудал байна тий тэгэхээр бид нар бол одоо нэр дэвшсэн байгууллагууд одоо бүтээн байгуултуудынхаа бүрийн шалгуулалттай гэдэг тий тэг мэдхгүй маш олон одоо байгууллагууд сэтэрдэг байх тийм бүтээн байгуулагч нар байдаг юм байна. Тэгэхээр бид улам л илүү сайн одоо ажиллаж энэ арга хэмжээг одоо хүмүүст таниулах хэрэгцээ шаардлага нь бол байл гэж харж байна. Өмнөх жилүүдийн шилдэгүүдтэй хэрхэн одоо холбоотой уялдаатай ажилладаг вэ? За тэлгэр хүмүүсээс ахаа дараа дараагийн жил дахиад бүтээн байгуулалтаараа орох боломжтой юу? Боломжтой. Одоо энэ чинь ингээд бүтээн байгуулагч нар маань одоо нэг бүтээн байгуулалт хийгээл одоо ингээд тийм болохгүй байхгүй. Тэгмүүт ингээ дараа дараагийн сайн сайхан бүтээн байгуулалтууд ингээл хийгдээд явчихын. Тэгэл жил болго одоо жишээ нь ECD group маань одоо манай маш их болоо шагнал авсан. Энэ Азийн одоо шилдэг шалгуулах арга хэмжээнд одоо шилдэг казино тий казиногийн одоо барилга бүтээн байгуулалтад 20 хэд ингээд цом ингээд өрөө тавьсан ингээд маш олон номинаш буюу номинац юм одоо ийцэн болцсон. Ийм тохиолдолд Оскар дээр ч гэсэн тийм тохиолдол гардаг шүү дээ. 4 5 бараг 7 8 тий ингээд юуны төрлүүд дээр нь одоо нэр дэвшээд ийцэн болцсон кинонод бас байдаг шүү дээ. Тэгэхээр яг л тэр одоо award буюу тий одоо шалгуулалт маань олон улсын жишгээр л явж байгаа. Та бүхний зохион байгуулж байгаа яг энэ арга хэмжээ салбар дундаа одоо томоохон нэр хүндтэй арга хэмжээ болж байгаа юм болов уу гэж бодож байна. Яг тэгэхээр магадгүй шагнал эзнээ болохгүй байх тий. Шүүлт жоохон буруудах тохиолдолд дараа дараагийн арга хэмжээ зохиогдохгүй оролцогчдын тоо магадгүй нэмэгдэхгүй байх ч байд юм уу. Ийм тохиолдлууд маш их байдаг. Арга хэмжээнүүд ч гэсэн 1-2 жил яваал зогсчихдаг л тоо. Гэтэл одоо 4-р жилдээ зохион байгуулагдах гад маш олон одоо өрсөлдөгчдийг ингээд нөө чагсаагаад биччихсэн за шүүгчдийн тава нэмэгдсэн номинацууд нэмэгдчихсэн зохион байгуулагдаж байна гэдэг бол арга хэмжээ одоо нэр төртэй зохион байгуулагдаж байна. Үнийн чудрах шүүгдэж байна. Шагнал эзнээ болж байгааг нэг илрэл юм уу? Тийм. Тэгээд одоо нэг хоёр зүйл би марч магадгүй. Нэг нь одоо дэмждэг одоо дэмжих одоо бидэртээ маш сайн дэмжлэг үзэж байгаа. Нөгөөх маань одоо энэ арга хэмжээнийхээ үнцгийн талаас. За тэгээд одоо дэмжлэг одоо үзүүлж байгаад одоо хамтарч ажилладаг. Тэгээ үе үеийн одоо засгийн газар за тэгээд юу вэ? Одоо барилгын үйлчлэлийн төвгээ одоо байгууллага байна тий. За барилгын үйлчлэлийн ассоциацийнхаа хамт олонд одоо энэ өдрийн үед үргэлээ таартаа маш их баярлж талархаж явагдаж шүү гэж одоо хэлээ. Бас ингээд төрийн бус байгууллагууд тий одоо дээвэр холбоо байна тий ингээд одоо төрөө ярьсан нэг манай хамтарч ажиллаж байгаа ингээд байгууллагууд байж байна. За тэгээд арга хэмжээний маань одоо үнц яг үүхээр одоо байгууллагууд маань би зөндөө сонсчихсан одоо гадны дотны зочид ирэхэд тийм ингээд одоо хоймроо залцсан нөгөө цам өргөмжлөө хоймроо залцсан тэгэл зоч төлөөлөх шиг бид нар одоо Mongolian property owners-ийн одоо winner болсон ийм одоо аялж уулчлаа одоо тий эко барилга байж гэдэг юм уу одоо ийм апс байна гэдэг ингээд үзүүлэхээр үнэхээр бахархалтай одоо би бидэрт ирж одоо хүмүүс хэлдэг байхгүй. Үнэхээр танах дээр үнцэнтэй юм аа гэдэг хаал одоо өнгөтөвдтэй одоо зочид төлөөлөгчтэй юм хүмүүсүүдтэй ингээл бахархал болгож ярих юм ингээл. За тэгэл одоо байгууллагууд нь өөрсдөө одоо юу асуурчлаа те бид нар одоо Mongolian property owners-ийн шилдэг одоо ийм юм нарсан гэдгээрээ багсаа гэдэг тий. Тэр ч утгаараа одоо ингээд маш хариуцлагатай. За та түрүүн ингээд шүүгч нар буруу шийдвэр гаргахгүй ээ гэд тийч юм те тий. Тэгээд ийм байдаг. А шүүгчдрийн одоо журманд бол те одоо магадгүй тэр бүтээн байгуулалтыг одоо
байхад гар бие оролцсон байж болно шүү дээ. Тэгэх юм бол одоо тэр шалгуулалтнаас одоо баалбаанаас оноогоо өгөхөөсөө тэг ингээд татгалзаад гардаг. За хэрвээ одоо бүр ингээд алдаатай тэ бүр ихт одоо тийм шүүхэлт хийсэн байх юм бол одоо тухайн үнэлгээ өгсөн шүүгч одоо property owner-ийг шүүх эрхийг хасах тэ бүр тэр байтугай насан турш одоо бүх насаар нь property owner-ийн одоо шүүх эрхийг хасах ийм бас хатуу тохиолдолтой ингээд ажилтдаг байгаа. Тэгээ тэр удаачсаа одоо танилцуулаа шүүгч нэртэйгээ ойлголцсон. Одоо чорм юмнуудаа батлагдсан ингээд явчихлаа. Шүүгчтэй хэрхэн сонгодог юм бол өмнөх одоо 3 жил шүүсэн шүүгчд одоо бол байгаа юм байна тэ. Үгүй. А энэ жил бол одоо маш одоо өргөн бүрэлдэхүүнтэйгээр одоо шүүлтийн процесс юмнууд маань явж байна. Олон улсад одоо шүүгчжсэн хүмүүсүүд маань байна тэ. Тэгээд Монголдоо төдөг олон улсад гахсан одоо бүтээн байгуулалтууд оролцсон одоо инженер тэ, архитектор гэдэг юм уу ингээд хүмүүс маань одоо энэ жил эдийн засагчтай юмстэ ийм хүмүүс маань шүүлт хийж ин тэгэхээр одоо шүүлтэн дээр бол одоо ямар нэгэн эргэлзээ байхгүй тий бид бол одоо шүүлтнээс хол тий ингээд хараа тус би даасан байдлыг хангаж байгаа боловч эргээд үр дүн гарсны дараа бол хяналтаа бол тайван тодорхой дээ бид чигэлтгүй одоо монголчууд маань тий одоо таан өгөхөд маань бас ингээд давхар одоо хэр бодтой үнэн шүүгчвэ гэж сарах боломжтой байгаа. Татар он хэлсэн маш олон байгууллагуудын нэрийг дурдж тэ хамтарч ажиллах боломжийг олгосон магадгүй одоо санхүүгээр дэмжлэг үзүүлж байгаа гэж ивент тэтгэж байгаа гэд ярилаа л да. Тэдгээр газруудыг олоход дөлгөөнөөс асуух гээд байна л да. Маркетингийн менежерийн ер нь нуруунд дээр явдаг л ажил л да. Тэ энэ олон хамтрагч байгууллагуудыг олно гэдэг маань. Тэгэхээр хамтрагч одоо байгууллагууд бас магадгүй энэ арга хэмжээг сонгоод хамтарч ажиллана гэдэг бол бас нөгөө нэр хүндтэй юм. Шинж тэгэхээр таны хувьд одоо магадгүй яг энэ хүндэтгэлийн арга хэмжээгээ танилцуулаад байгууллагуудаар ороод явхад ер нь нэлээд бас нүур бардамл байдаг. Яг тэгвэл нөгөө Mongolian Property гэдэг одоо компани маркетинг талаас ингээд явж байгаа болохоор ер нь бас гоё байдаг. Тэгээ нэр хүндтэй л гэдэг нь тэгэхгүй нэг хариуцлагагүй хийдэг газрууд бас хэцүү тий. Тэгэхгүй яг тэгэл ороо л яг ингээд ийм юм газрын одоо ийм хүн байна гэл тэнгүүт окей гэл тэгэл ингээд эрэгөрөн арай сайн ч юм уу тийм гоё ярьж ойлголцоод тэгээ дэмждэг талаас угаас хүний яг нэг юм дэмждэг одоо сэтгэл зүй юу харахад ер нь ярианаас нь л жоохон ойлгохштой шүү дээ. Тэгэхээр ер нь бол хүмүүсийн арай үн цэнтэй байдаг. Аль байгууллагаас явж байгаа вэ гэж нэрнээс нь ахуулаад тийм ер нь л аим хүлээж авч байгаа нь гоё байдаг. Тэгэд тэгээд юу гэж одоо нийт үзэгчтэй гоё урайлаа тэг урайд тэгэлгүй яах вэ? Тийм гоё ингээд манай одоо энэ одоо зохиогдж байгаа ивент дээр одоо гоё тийм ирээд одоо хүлээцтэй гоё ингээд бид нараас амин хүлээцтэй байж байгаа юм чинь гоё гоё нийттэй гоё оролцоод тэгэд хүлээж авч үзэрэй л гэж дарах юм тийм. Тийм гоё жоохон сандраад юу. Тийм welcome. Always welcome. Welcome to Mongolian Property Awards. So. За одоо ингээд шилдэгүүдийг тодруулахад бэлэн боллоо. Дарах хэмжээгээ л хүлээж байна тий. Тэгэхээр яг энэ чиглэлээр манай үзэгчдэд хүрэлцэн ирж мэдээлэл өгсөн та бүхэнд баярлалаа. Хэдий одоо арга хэмжээнд болох гээд шах уу маш их ажилттай байгаа ч гэсэн бидний урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Тэгээд 8-ны арга хэмжээнд одоо бэлтгэл ажиллаа 100% хангаад шилдэгүүдэд тодруулаад жилжилийн шилдэгүүдийг магадгүй шалгаруулснаар Монгол улсын манд хөгжөлт цэцгэлэлт бүтээн байгуулалт за маш олон нөгөө нэг гадны дотны жуулчдыг хүлээж авахас нэг засгийн газрын бодлого хэрэгжүүлж байгаа энд ч гэсэн бас өөрсдийн хувь нэмрээ оруулан ажиллаа та бүхэнд ажлын өндөр амжилт хүсье. За тэгээд хамт олонд бас бид бүгдийг өөрчлөлтэй нэвтрүүлэгтээ оролцож ур дэмжиж одоо мэдээллийн өгөгчээр хамтарч ажиллаж байгаа UBS, Телевиз, Балхчуул захирал нийт хамт олон уран бүтээлчдээ одоо маш их баярлалаа гэж хэлээ. Та бүхэндээ уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Ажлын амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. Аливаа байгууллага хамт олон салбар бүртээ өөр өөрсдийнхөө шилдэгүүдийг шалгаруулдаг. Тэржүүд тахаараа за барилга үйл хөдлөх хөрөнгийн салбарын шилдэгүүдийг шалгаруулахаар томоохон ажил ёслол одоо хүндэтгэлийн арга хэмжээг зохион байгуулахаар үзэгчдэд маань мэдээллийг өглөө. Тэгэхээр 2023 оны 12 дугаар сарын 8-ны өдөр Чингис хаан үзэд болох
цагийг нь бас хэлж болох уу? Тий, 18 цагаас. Аха. 18 цагаас хойш. Тэгээд яг хэмжээ маань өмсөв үйл явалт маань болоод за тэгээд нэг цаг үргэлжлээд тэнд одоо баяр болж байна шүү. Удаан уулзах хүмүүс одоо бүгд тал тал завгүй багхгүй тий. Бүгдээрээ ажилтаа завгүй бизи хүмүүс маань уулзаж одоо тэнд ингээд сонь сайхнаа хуурчлах ажил төрлийн зарим гэрээ хэлцлийн бизнес явагддаг тий. Тэгээд хоорондоо танилцах, холбогдох бид бол ерөөсөө нэг баг багхгүй. Монгол гэдэг одоо ус онгсон дээр суудсан нэг баг одоо тэгээд бидэнд бол одоо хамттай байж чадах юм бол одоо хийж бүтээж чадахгүй зүйлээ жаалар одоо дэлхийд хөгжлөөрөө тий. Тэр аз жаргалтай амьдралын одоо тэр чанараараа одоо тэргүүлсэн юм сайхан уус болоход ойрхон байна гэдэгт бол их их итгэл үнэмшилтэй байдаг та. За баярлалаа. Ингээ та хоёртай амжилт хүсье. Тэгээд барилгын салбарын шилдэгүүд бүх төрлийн шилдэгүүдийг шалгаруулах энэ хүү арга хэмжээг магадгүй үзэж та бүхэн зорж очиод үзэж чадахгүй за оролцоогүй тохиолдолд дараа нь бас цэнхэр дэлгэцээр үзэх боломжийг олгож байгаа надад тэр цагийг хамтдаа хүлээ. Ингээд ярилцлагын туршид хамт хэлсэн үзэж та бүхэнд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа.